JCI Progress салбар байгууллагаас 2026 онд хэрэгжүүлэх төслүүдийг танилцуулж байна. Level Up төсөл. JCI Progress салбар байгууллага нь хүүхэд залуусыг ирээдүйн санхүүгийн эрсдлээс хамгаалж зөв дадал, зөв хэрэглээ, бие даасан хариуцлагатай иргэд болох суурийг тавих зорилгоор 2025 оны 11-р сараас эхлэн Level Up төслийг хэрэгжүүлж байна. Уг төсөл нь ахлах ангийн сурагчдад санхүүгийн суурь мэдлэг олгох, мөнгөө зөв удирдах, хэрэглээ, хуримтлалын зөв дадал төлөвшүүлэхээс гадна багаас нь хадгаламж хуримтлалын үр шимийг ойлгуулах, зөвхөн мөнгө бус, зорилго, төлөвлөгөө, өөртөө итгэх итгэлийг хөрөнгөлүүлж болдог гэдгийг ойлгуулахад үйл ажиллагаагаа чиглүүлнэ. За яагаад бид энэ төслийг хэрэгжүүлэхээр болсон бэ гэхлээр манай JCI Progress салбар маань өөрөө бизнес oriented салбар. За тэгэхээр ерөнхийдөө бизнес эрхлэгч нар олонх байдаг учраас анхнаасаа ерөн санхүүгийн суурь боловсралтай иргэдийг бэлтгэх энэ төслийг хэрэгжүүлэх нь зөв юм байна гэж авч үзээд хэрэгжүүлэхээр болсон. Тэгэхээр энэ төсөл маань юу вэ гэхээр хүүхд залуучуудад санхүүгийн боловсролыг олгох, санхүүгийн боловсролыг хүртээмжтэй болгох тийм төсөл байгаа. Орон даяар хэрэгжих нийт 8 аймаг 2 дүүрэг оролцсон ийм хэмжээний төсөл байгаа. Төсөл хэрэгжиж эхэлснээс хойш нийслэлийн 6 дүүрэг болон 6 аймагт нийт 130 сургуулийн 5033 сурагч, 149 сургагч багшид санхүүгийн мэдлэг олгох үйл ажиллагаа явагдсан. За Level Up төсөл маань өөрөө Монгол банк, хадгаламжийн даатгалын корпорац, боловсролын ерхий газар, за санхүүгийн зохицуулах хороо, банкуудын холбоо гэдэг ерөнхийдөө санхүүгийн байгууллагуудтай, төрийн санхүүгийн байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа. За эхний байдлаар сая 11 сарын 13-нд Level Up төслийн чуулга уулзалт эхний арга хэмжээ маань боллоо. За 700 гаруй сурагчдыг бид нэр хамруулсан санхүүгийн боловсрол олгох, за хуримтлал гэж юу юм бэ? Хуримтлалыг яаж бий болгох юм бэ гэдэг талаас нь илүү ойлголт өгөх зорилгоор тус арга хэмжээг зохион байгуулсан маш сайхан амжилттай зохион байгуулагдлаа. Ирэх 2026 онд Level Up төсөл нь орон нутагт ажиллаж буй ерөнхий боловсролын сургуулиудын ахлах ангийн сурагчдад санхүүгийн боловсрол олгоход голлон анхаарах болно. За ерөнхийдөө ахлах ангийн сурагч гэхээр одоо 10-12 хамгийн одоо юм ойлгох болцсон насан дээр ирсэн сурагчд байгаа. За тэгээд тодорхой хэмжээний хүүхдийн мөнгөч гэдэг юм уу те эсвэл ямар нэгэн байдлаар гинтийн орлого бас орж ирдэг насан дээр байгаа. За эхний ээлжинд бид нар сурагчдаа ядаж энэ ороод ирсэн орлогоо одоо ингээд шууд өрн таран хийхгүйгээр яаж сэтгэл зүйн хувьд энийгээ цаашаа хадгалах сэтгэл зүйтэй болох юм бэ гэдэг талаас нь одоо суураас нь эхлээд дэмжлэг өгөх те энийг ойлгуулах одоо тэрийг одоо юугаар сургалтаар илтгэлээр ойлгуулах байдлаар явнаа. За 26 онд бид нар Level Up төслийг яаж харж байна вэ гэхлээр ерөнхийдөө одоо Монгол улсын бусад орон нутгийн аймагуудад энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх, за санхүүгийн боловсролыг олгох зорилгоор илтгэл, сургалт зохион байгуулах байдлаар энэ 26 оны хувьд хэрэгжинэ. За бид энэ төсөлтэй яаж хамтарч ажиллах вэ гэхлээр JCI Монгол байгууллагын хөгжлийн зөвлөл гэж байдаг. За тус хөгжлийн зөвлөл нь орон нутагт одоо явж чуулга уулзалтуудыг хийдэг байгаа. Энэ чуулга уулзалтыг зохион байгуулахын хажуугаар Level Up арга хэмжээгээ одоо төслийн танилцуулах арга хэмжээгээ давхар хийгээ явах нь бас болох юм байна гэж харсан болохоор тэгж хийнэцэрж байгаа. Level Up төсөл.